Ажилчны ухралт. Наваагарыг хөвж үлдээ. Яасан тэмээтэй юм бэ? Ууу байгаач тээ. Хагас бүтэн сайн хамарч чамлаа. Шүүгээд өглөөд байгаа юм бэ? Наваагарыг би хамгийн дуртай. Өглөөч. Амралтын өдрүүдээр их тоост арсан байгаасай. Даваагарыг их зөвлөгөөс хэлээ сайхан юм юу ахав дээ. Тэр юу вэ? Шоко, та зүгээр үү? Юу басан бэ? Мэдэдгүй юм уу? Өнөөдөр даваагарыг зоригч нөхрөөл цагийн хуваар хавда. Хөөх, ийм морд часалт байгаа гэж төсөөлсөнгүй шүү. Манай үс чи алдартай л да. Эхмээ, өнөөдөр дүүрэн захиалгатай байна. Юу? Итүү захиалгатай юу? Өнөөдөр амралтгүй илүү цагаар ажиллах нэ. Хай яаж гэсэн бэ? Өнөөдөр супер хөгжилтэй таваа гарах штэ. Ангах цаг болсон. Би зөндөө хүлээсэн штэ. Би хүлээсэн. Үгүй би. Ань яасан дуусахгүй бэ? Хаа намайг засчих юм гэж амласан биз дээ. Яач вэ? Үлэгэд байна штэ. Алив дээр хурлаач дээ. Ошууд л да. Алив алив. Мөнгө авъя. Окей ч үнэн. Би мөнгө авъя. Алив бошууд л да. Ямар хариуцлахгүй юм бэ? Шоко гарлаа. Би энэ ажлаас гар. Алив тэрч хүлээсэн штэ. Үсчний газар л очоо гэж хэлээд. Үгүй. Бас л гар дарсан зүд цаашаа ингэж чадахгүй нэ. Нэгэн компани ашхаа 10 дахин ноголч чадчихжээ. Эрхмээ, компанийхаа амжилтын нууцаас хуваалцахгүй юу? Эр болулгүй яах вэ? Манай амжилтын нууц бол баг бүрдүүлэх ажиллагаа. Ямар байна да? Манай дараа чинь үйл ажиллагаа 100,000 марафон. Тийм ээ. Баг бүрдүүлэх үйл ажиллагаа гинэ яг зөв. Юун үйл ажиллагаа яриад байгаа юм бэ? Завгүй байна штэ. Уралдааны машины компани тим юм хийгээд ашиглах 10 дахин нэмэгдсэн байна. 10 дахин гинэ? Чи галзуур аюу. Завгүй хэцүү байхад чинь баярлалаа. Хийчихвэл ажиллах шаардлагагүй штэ. Баг бүрдүүлэх хөгжилтэй арга хэмжээ зохиогоод ирч хүчтэйгээр буцаад ажиллаа хийцгээе. За за суу. Чи бэлтгэл ажиллаа хийхүү. Тэгэлгүй яах вэ? Жинхэнэ баг бүрдүүлэх үйл ажиллагаа үнэхээр ингэж хийх гэж байна гэж үү дээ. Гэхдээ бэлтгэлийн тулд юу хийх хэрэгтэй вэ? Та нар хизээч ийм газрыг харж байгаагүй. Энэ бол чип март. Тэр юу вэ? Яасан бэ? Мөнгөгүй болчихсон юм уу? Тэтэр чинь ч бясаг нэ мөнгө алга уу? Асуудалгүй ээ. Чип март. Хаан шиг худалдаж ав. Тийм ээ, хаан шиг. Миний бүтэц жоо үйлдэлт гэнэ шилдэм юм байна. Тийм ээ. Өршөөр ирэх юм ээ. Би чамаг таних бид үү? Таны тусламж үнэхээр хэрэгтэй байна. Тэгээд чиний анхны үйл ажиллагаа байх нэ? Баг бүрдүүлэх. Жимсний чанамл минь гэж хэцүү зам шүү. Яг тийм болохоор л таны тусламж хэрэгтэй байгаа юм. Энэгээр би яах юм бэ? Зурагчид ягаад дүрм тувцс өмсдөг гэж бодов? Хэлээд өгье. Зөв газар байгаа гэдгээ мэдрэх гэж. Баг бүрдүүлэлт гэдэг бол компани ажилчтай ёс суртахуунтай байхыг хэлж байгаа юм. Хамгийн хэцүү үйл ажиллагаа. Багийнхаа цамцны ойдл болгонд хайр үнэнч сэтгэлээ шингээвэл ажилчид зөв газраа байгаа гэдгээ мэднэ. Эхмээ асууж болох уу? Махаар яах гэж байгаа? Тэд үргэлж хэлдэггүй л дээ. Гэхдээ үйл ажиллагааны гол зүйл нь хоол. Махан хоол үйл ажиллагаа чинь өгсгүү уруудахгүй гэдгийг шийднэ. Махаа төлөвл ажилчид чинь ингээд өнгөрсөн юм байна гэж бодно. Шүрхий болгоул ажилчид чинь өөрсдийгөө дутуу түүхий байна гэж ойлгоно. Төгс болгосон гаднаа шаржиг нуур дотроо шүүстэг мах ажилчдын зүрхийг хаасайгүй хайлуулна. Хамтран ажиллахсад чинь чам туславал нэг хүн шиг урагшилж чадвал өссөн газартаа хүрнэ. Үсчний газрын орлого багасч уруутвал баг бүрдүүлэх тоглоомд ямар санагдаж байна? Та бид хоёр энэ насанда хамт байх барилдлагатай байх. Би танд бүх мөнгөө зээлмэрч юм шиг санагдчихэ. Харж байна уу? Энэ тоглоомнууд чамайг ажлынхантай ч дотн болгоно доо. Чи их сайн байсан болохоор би үнцэн хичээлийг бүгдийг зааж чадлаа. Баярлалаа хэрэгмээ. Таны ачаар хамгийн шилдэг үйл ажиллагааг хийн. Арай болоогүй шүү. Чи нэг ур чадварыг мэдэх ёстой.
Тэр нь юу юм бэ? Түүдэг гал. Түүдэг галыг эзэмших. Бидний гарал үүслийг сануулж байдаг сүр хүчит суух. Галын дүл бидэнд халууныг, бидний төрөлтийг сануулдаг. Жинхэнэ түүдэг гал асахын тулд өөрө түлэний модоо бэлдэж шатаж дуусхын харах ёстой. Амчин төрхөн зур та давд юм билүү? Өглөөний мэнд нойн талхаа. Өглөөний мэнд. Сэтгэл догдлоод гоозгсэн гин ойроч авч чадсангүй. Би ч гисэн. Энэ хоёр яах гэж ирсэн бэ? Бодлоо. Инхэд суу хаан байна я. Бүгдийн бэлд чихнэ гэж амласан да. Нойн талхаа хардаа. Суу энд ирсэн юм шиг байна. Суу аль хэдийн цуслан лу явж гсэн болов? Тийм ээ. Бүгдээрээ ч гэсэн явах уу? Аль юмнуудаа авчих юм бэ? Оо, мартах шахлаа. Өдөржин ирэхгүй юм чинь үсчний гадраа цоож. За боллоо. Урагшаа. Ямар сайхан унт. Сайхан амраад зэрэгэд авлаа шүү. Одоо баг бүрдүүлэх ажиллагаагаа хийгээд хичээл зүтгэлийг шимэгүүлнэ. Яагаад гаднаас нь төгччихсэн юм болоо? Хаалгаа онгойлгооч ээ. Гадаа хүн байна уу? Намайг гаргаач. Бид бүгд өндөгтэй адилхан. Өөрөөсөө өндөгний шарыг олоорой. Намайг шахтаа нэршлий. Ма хамттай байна шүү. Гэхдээ найзуудаа сүү бүлээггүй байсан юм уу? Нэр тийм шүү. Сүү бүгд энэ бэлдсэн. Хоолой дээр цадсан юм чинь түүдэг галаа саацгаая. Оо, түүдэг гал. Сүү ч аимшиг юм яцгаая. Бараг над чиг үзгэлсэнтэй юм аа. Би ийм юм хийж байгаа та баяр тавай. Сүү энд бидэнтэй хамт байсан ч болоосо. Гацчихад гарч чадахгүй нь. Хаалга дүгжээтэй би цонхон гацчихлаа. Би юу олчих вдоо? Миний калинадам. Намаг оргод калинадам хийчлээ. Би ч гэсэн баг бүрдүүлгүй л